Улсын хурлын дэд дарга хэрхэн гүшүүтэй. Монгол улсын үндсэн хуулийн 6 дугаар зүйлийн 1-р хэсэгт Монгол улсад газар түүний хэвлий, ой, ус, амьтан, ургамал болон байгалийн босад баялаг гагцгүй ард түмний мэдл төрийн хамгаалтад байна. Ашигт малтмалын тухай хуулийн 9-р зүйлийн 9-1-9, 11-р зүйл, засгийн газрын агентлагийн эрхцүүлэн байдлын тухай хуулийн 5-р зүйлийн 5-1, улсын хурлын 2014 оны 18-р тогтоолоор батлсан төрөөс эрдэс байлгийн салбарт баримтлах бодлогын 3-7-8-р залт, засгийн газрын 2016 оны 47-р тогтоолоор батлсан Монгол Улсын засгийн газрын 2016-2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 2-60-р зорилтыг тус тус үндэслэн уул уурхай хөндлөлтүүрийн яамны харьяанд хэрэгжүүлэх чагаантлаг үндэсний геологийн алба байгуулахаар санал боловсруулан та бүхэн танилцуулж байна. Үндэсний геологийн албаны бүтцэд ашигт малтмал, гадрын цэсны газрын геолог, хайгуулын хилтэс, эрдэс байдлын мэдээллийн технологийн төв, геологийн судалгааны төв, геологийн төв лаборатори нийт хэлбэрээр орох бөгөөд эдгээр нэгжүүд нь геологийн судалгаа явуулах, шинжилгээ хийх, мэдээлэл боловсруулах, хадгалах зэрэг нэгдсэн цогц удирдлагын байдлаар хамтран ажиллах боломжтой гэж үзэж байна. Үндэсний геологийн албаны эрхэм зорилго нь Монгол орны нутаг дэвсгэрийн газрын хэвлийн геологийн тогтоц түүний бүтцийг шинжлэх ухааны үндэслэлтэйгээр судлаж ашигт малтмалын нөөц байдлыг нэмэгдүүлэх замаар эх орны хөгжлийн үндсэн талбар болох уул уурхайн салбарын тогтвортой үйлдвэрлэлийг түүхий дээр хангах хот суурин газар бүс нутгийн хэмжээнд судалгаа гүйцэтгэх газар хөдлөлт газрын гусалттай холбоотой нутаг дэвсгэрт нэгдсэн тайлал хийж дүн шинжилгээ өгөхөд оршиж байгаамаа. Улс орны хөгжлийн суурь судалгаа гүйцэтгэдэг геологийн салбарт төрийн зүгээс онцгойлон анхаарч өнөөдөр хоорондоо мэрэгжлийн уялдаа холбоо байхгүй геологийн нэгж байгууллагуудыг нэгдсэн бүтцэн байгуулалтад оруулах салбарын бодлогыг шинжилгээ ухааны үндэслэлтэй боловсруулан хэрэгжүүлэх боловсон хүчний тогтвортой ажиллах нөхцөлийг бүрдүүлэхийн тулд Монгол орны өнөөгийн нөхцөл байдал тохирсон үндэсний геологийн албыг шинээр байгуулах зүй ёсны шаардлага урган гарч байна гэж хууль санаачлалын зүгээс үзэж байгаа болно. Дэлгэрэнгүй танилцуулгыг та бүхэн тараасан болно. Энэхүү асуудлыг хэлцэн шийдвэрлэж ихийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Хоёр дэн цад баярлалаа. За,